За сайн байцгаана уу? Сайхан өдрийн мэнд. За өнөөдрийнхөө энэ зүүмийн цагаар аялал, далайн аялал гэдэг сэдвээр ярих гэж байна. Өнөөдөр манай Монгол улс маань далайд гарцгүй далай маш хол байдаг орн боловч энэ далайн аялал бол хөгжөөд одоо нэлээд удаж байна. 6000 орчим хүмүүс Монголоос аль хэдийн далайн аяллыг давтам одоо тоогоор хийсэн байна гэсэн ийм баримт байна. Тэгээ дөрвөн одоо залуу гэр бүл хурмаа хийсэн байна энэ 5 оттой тансаг одоо далайн хөлөг онгоц дээр. За тэгэхээр зэрэг энэ гэх мэт ингээд тэмдэглэл үйл явдал болон ер нь зөвхөн хурим найргалтгүй төрсөн өдөр тий ах トゥ найз нөхдийн аялал, гэр бүлийн аялал, ой тэмдэглэлт үйл ажиллагаа гэх мэт иймэрхүү байдлыг бол далай дээр зориудаар ингээд зохион байгуулж тэмдэглэдэг болоод байгаа. За далайн аялал ямар давуу талтай болоод монголчууд маань ингэж их одоо хамрагдаж чадчих байна вэ? Уг нь бол далайн аялал чинь хэдхэн жилийн өмнөх дэлхийн одоо тэргүүн баячуудын хийдэг зүйл байсан. Маш өндөр үнэтэй энгийн монгол хүн бол хийх ямар ч боломжгүй зүйл байлаа. За энэ компани маань энгийн хүмүүст боломж олгох юм маш гайхалтай концептыг боловсруулсан. Энэ нь 2015 онд анх одоо үүсэж байгуулагдаад энэ тансаг зэрэглэлийн энэ онгоцууд маш их одоо хоосон өрөөнүүдтэй аялалд явж идэг юм байна гэдгийг мэдэнгүүтээ энэ хоосон өрөөнүүдийг энэ хуримтлал үүсгээд аялдаг хүмүүсээр дүүргэж болох юм байна гэдэг санаагаар энд одоо аяллаа компани маань анх энэ Cruises гэж үүссэн байх нь Америкийн нэгдсэн улсын компани. За дараа нь бол энэ групп болж одоо томорсон. За дэлхийн одоо хамгийн үн цэн бүхий аяллаа урамшууллын клуб болж одоо үйл ажиллагаагаа явуулаад эх 26 онд 10 жилийнхээ ойг хийх гэж байна. За Серб улсын Белград хотод болноо. За тэгэхээр зэрэг ийм одоо түүхэн үйл ажиллагаа болоод олон сая гаруй хүмүүс гишүүдийг аль хэдийн нэгтгээд байгаа 200 гаруй орнд үйл ажиллагаа нь амжилттай явагдаж байгаа юм компани байгаа. За миний энэ слайд дээр харагдаж байгаа зургаар за слайд дээр болохоор энэ баруун дээд үнцэг дээр намайг одоо энэ аяллаа энэ сайхан компанид хувь заяаг минь холбож өгсөн миний одоо найз гайхалтай мундаг спонсор бүсгүй маань байгаа. Тэгээд энэ компанид би одоо анх 2022 онд анх хуримтлал үүсгэж эхэлж ирсэн юм байна. За энэ дээдлийнх нь хүн бол энэ компани үүсгэн байгуулагч Майкл Хайчсонтай хамт зураг авахулсан зургийг нь би одоо энэ дээр слайдн дээр байрлуулсан байна. За олон мянган одоо гишүүдэд тансаг аяллыг илүү хүртээмжтэй болгосон, илүү хямд үнэтэй болгосон. Олон мянган түнш гишүүдэд өөрөөр хэлбэл бизнесийн боломж олцоогоор нь харж байгаа хүмүүст аялал жуулчлалын ашигтай бизнесийн загварыг бас бий болгож чадсан ийм компани байна. 193 орныг нэгтгэсэн байна одоогийн байдлаар. Хосгүй үнцэн бол одоо үнцэн боломжоор бусдын амьдралыг баялаг болгох дэлхийн хүмүүс илүү аз жаргалтай нэгдмэл амьдрахад дэмжих тансаг зэрэглэлийн аяллуудын энгийн хүмүүст хүртээмжтэй болгох мөн бага зардлаар аялдаг аз жаргалтай хүмүүсийн хүрээг тэлэх аяллаа бизнес болгосноо аяллаа зөвхөн аялаад байж ахгүй бизнес болгож чадж байгаа хүмүүсийн хувьд бол дэлхийн хүмүүст амьдралаа сайжруулах юм сайхан одоо боломжийг олгосон ийм эрхэм зорилготой компани байна. За энэ зурган дээр болохоор миний тухайд товчхон байгаа. За намайг танихгүй хүмүүстээ би бол Жинжичимгээ Австри улсад 22 дахь жилдээ амьдарч байгаа юм хүн байна. За 21 оны 6 сард би анх энэ компанид түнш гишүүнээр нэгдэж ирсэн боловч 2 жилийн турш зөвхөн л хуримтлаа үүсгээд ерөөсөө бизнес утгаар нь хийгээгүй. За 23 оны 12 сарын сүүлээр анхны аяллаа хийсэн. За шинэ жилийн үеэр охинтойгоо хамт аялаад тэгээ 24 оны 1 сард би аяллаас буцаж ирэнгүүтээ ерөөсөө би энийг бизнес болгох гэдэг шийдвэрийг гаргаж ирсэн байна. 2 жилийн дараа. За тэгээ 24 оныхоо тэр яг ердөөсөө тэр явж ирээл 1 сарда би аялын бизнес утгаар нь эхэлсэн учраас энэ хамгийн дээдлийн сертификат тим лидер болоод одоо өөрийгөө хүн төлбөрөөр аялдаг гишүүн болгож чадсан. Ерөөсөө ирээл тэр сарда. Тэгэхээр тийм хэцүү биш байх нь зөвхөн шийдвэр гаргах гэдэг мөчл биднийг ингээд тогтоом барьж байдаг байх нэ амжилтаас. За тэгээд дараа нь
тэр 24 оныхоо 4 сард дахиад 3 сарын дараа хэдвээ маркетинг директор гэдэг одоо маркетингийн захирал болж исэн. Тэгээ энэ дээр бол энэ хоёр дахь энэ сертификат харагдаж байна те. За тэгээд дараа нь яг дахиад 1 жилийн дараа буюу 25 оны энэ оны 5 сард би ахлах маркетингийн захирал гэдэг одоо болсон. Гэх мэт ингээд бизнесээр ингээ өөрийгөө хөгжүүлээд энэ сертификат юун учиртай вэ гэхээр цалин мөнгөтэй би болж байгаа. Сарын тогтмол одоо пассив те яг жинхнээсээ тогтмол орлого гэж ярьдэн шүү дээ те. Актив орлого, идэвхтэй буюу идэвхгүй орлого гэж одоо байдаг тийм ээ. Тэгэхээр идэвхтэй орлого бол бидний өдөр тутам явж цагаа зориулж ажиллаж өсөө урсгаж те эсвэл тархитлагаа үнэлүүлж ингэж миний бие цаг хоёр оролцож байж олдог орлогыг идэвхтэй орлого гэдэг бол за би нэг удаа ингээд бие цагаа зориулаад ингээд босгоод ирсэн бизнесийнхээ ашгийг унтаж явахтаач гэсэн хүртэж идэг тэр орлогыг болохоор идэвхгүй буюу пассив орлого гэж ярьдаг. За пассив орлого бол энэ бизнесийн энэ одоо маркетингийн директор болсон цагаас эхлээд эхэлж байгаа юм. За тэгэхээр зэрэг бизнес утгаар нь хийнэ гэдэг бол энэ сертификатууд бол орлого гэсэн утгыг агуулж байгаамаа. Танд долларын цалин орж эхэлтгээ гэсэн үг юм байна. За тэгээд нэг жил 8 сарын хугацаанд яг бизнес утгаар нь хийсэн энэ хугацаанд болохоор би 3 аяллыг хийсэн байна. Хизээч одоо энгийн тохиолдолд бол ийм богино хугацаанд дэлхийн хэмжээний ийм том аяллыг 3 удаа хийчих боломж байхгүй тийм ээ 2 жил хүрэхгүй хугацаанд тэгээ 3 аялал хийсэн. Одоо 4 дахь аяллаа болохоор багаараа манай багийнхан Арабын одоо 3 улсын 5 хотоор аялах гэж байгаа. Энэ шинэ жилийн яг он солигдох мөчийн шинэ жилийн үеийн тэр гоё баярыг бид нар 5 хоттой хөлөг дээр далай дээр ухтахаар ингээд багаараа 20 хүмүүс явах гэж байна. За тэгээд тэр аяллаас буцаж ирснийхаа дараа 5 дахь аяллаа бас багийн аялал хийхээр сонгосон байгаа. Өнөөдөр та нар маань мэдээлэл авч байгаа хүмүүс маань дараагийн бидний багийн аялал дээр хамрагдъя гэвэл яг одоо эхлээрээ цаг үеийн алдараа гэж хэлмээр байна. Тэгэхээр бидний 5 дахь аялал болохоор Азийн орнуудыг хамарсан бас багийн аялал хийх гэж байгаа. Азийн орнуудаа хэдүүлээ явж ирснийхаа дараа сонгоёгээ ярилцж байгаа. Энэ дээр бол Япон, Солонгос, Орос аялал ээж болно. Японы арлуудаар явах аялал бас манайхан зэрэгтэйд бас явж байгаа. Одоо яг манайхан гартан бац хүмүүс явж байгаа. За тэгэхээр бидний ирээд бас дахиад багийн аялал гэж гаргах гэж байгаа хүмүүс маань Сингапуроос эхлэлтэй Тайван, Таиланд, Вьетнам эдгээр гэсэн юм 5 улсын 7 хотоор аялах 10 хоногийн ийм гоё аяллыг бас сонирхъя гэж одоо төлөвлөж байгаа. Тэгэхээр ийм байдлаар ингээд багаараа аялж болно гэр бүлийн болон одоо зөвхөн юм жижигхэн хүрээнттэй гэр бүлийн жижигхэн хүрээнд хосуудын аялал тэгээд ажлын баг хамт олноороо аялж байгаа ажлын хамт олноороо аялж байгаа тохиолдолд нэхэмлийн үйлдвэрийнхээ эдэргээд нодон жил чинь маш их ажлын байгууллагууд их аялсан шүү дээ. За тэгэхээр ингэж их аялдаг болсон байгаа шүү. За тэгэхээр яаж ийм боломжтой юм бэ өндөр үнэтэй аяллыг гэдгийг одоо би та бүхэндээ үргэлжлүүлэн тайлбарлаж өгөх гэж байгаа шүү. За далайн аялал бол давуу талтай байх нэ. Далайн аялал давуу талгүй байх юм бол бид нар бага орлоготой далайд гарцгүй ийм эдийн засгийн хүнд нөхцөл байдалтай Монголын хүмүүс маань ямар ч боломжгүй шүү дээ аялах гэж хүмүүс боддог, тэгж ярьдаг. Тэ? Гэтэл бид нар ийм учраас аялаад байгаамаа гэдгийг одоо өмнөөс одоо энэ слайдаас хойш маш анхааралтай сонсоорой. Далайн аялал дээр давуу талууд байна. Нэгдүгээр нэг дор их мөнгө төлөхгүй. Энэ бол үнэхээр бид нар ингээд нэг юм мөнгө арай хийж нэг юм цоглуулж хуруу өмсөө хугалж гэдэг шиг те араа өөртөө хадгалж ийж нэг хэдэн төгрөг аялыгээ цоглуулж байтал нөгөөхөө нэг дор одоо аялах болоод нэг дор бүгдийг үрдэг штэ. Эсвэл ер нь цоглуулж чаддаггүй хүмүүс бас их байдаг те хуримтлуулах боломж энэ компани дээр байдаг. Монголчуудын хувьд хуримтлуулна гэдэг бол ерөнхийдөө бидний онцлог ерөөсөө хуримтлуулж чаддаггүй ард түмэн. Тэгээд нэг юм цоглуулаа байж байтал бас биднэрт бас нэг сул тал байгаа. Монгол хүмүүсийн хувьд бие биенээсээ дандаа ингээд гуйж идэг. Тэгээ бас их өөгч идэг хүмүүс байгаа тий. Тэгээл нэг нь өвдлөөгөөл хандив цоглуулна. Нэгнийх нь одоо хүүхэд сургуульд явъя гэвэл бөөнөрөө нөгөө хэдэн талаас мөнгөө нийлүүлнэ. Нэг нь өвдлөөгөөл цоглуулна. Гэх мэт ингэсээр байтал нөгөө аялна гэж зориулаад одоо хуримтлуулдаг хэрвээ чаддаг бол түүнийгээ нөгөө
өөр зориултаар нь бус хэрэгжилдэг байна тийм нэгнийгээ өвдлөө гэхээр нөгчдөг нэгнийгээ ухаар нөгчдөг зээлэхээр зээлийг гэхээр нөгчдөг ч юм уу тийм тэгэхээр зэрэг энэ аялын компани дээр болохоор та сахилга баттайгаар цаанаас нь ингээд хуримтлуулах тэр хөшүүргийг нь автоматар бий болгоод өгдөг байна. За хуримтлал өсөж шагнагдах өгөөмөр боломж гэж байдаг. Энэ нь юу хэлж байгаа юм гэхээр та энэ компани дээр хуримтлал үүсгэхээр таныг шагналын оноо гэдэг зүйлээр та манай компанид итгээд мөнгөө энэ платформ дээр хадгалж байгаа учраас таны мөнгийг шагныя гэдэг ийм системтэй. Энэ нь та одоо сар болгон $100 хадгалдаг байх юм бол таныг дахиад $100-оор энэ компани шагнаждаг. Тэгэхээр зэрэг та $100 сар болго хийгээд байгаа мөртлөө таны хадгаламжиндаас $200 болгож өсөд идэг. Тэгэхээр энэ чинь бүр нугарсан өсөлт байгаа шүү дээ. Тэгэхээр энэ нугарсан өсөлт бол өөр хаач байхгүй шүү дээ. Ямар ч банк таны мөнгийг нуглаад өгнө гэсэн юм байхгүй тийм ээ. Тэгэхээр энэ бол нуглаад буцааж авах гэж байгаа мөнгө бол биш. Гэхдээ таныг аялахад хэрэглэх мөнгө чинь ямар яалтчгүй л нугарсан байгаа байхгүй. За богино хугацаанд урт зам туулж олон газар үзэх давуу талтай. Бид нар нэг ингэж төлөвлөж агаад нэг газар руу явдаг тийм үү. Тэгэхээр нэг улсын нэг газар нэг хэд хоноо л ирнэ үү гэхээс биш богинохой хугацаанд 7 хоногийн дотор 3 4 дор хаяжил 4 5 газар үзчих боломж бол ерөөсөй байхгүй. Тэгэж давхиад ингээд хотуудын хооронд давхиад ах юм бол ядарна тэ ягаад ч тийм богино хугацаанд тийм олон улс үзэх боломжгүй шүү дээ тэ. Тэгэхээр энэ далайн аялал дээр бол бид нар үздэг. Окей. Эсвэл халуун орон дотроо ундаж байхад чинь дараагийн хот дараагийн боомтод хүрсэн байдаг аа. За ингэж ойлгож байна. Нэг аяллаар олон улс хотоор явах боломжтой. Далай болон газрын аялал хосолж өгдөг тий. Зөвхөн одоо хүмүүс бас далайн аяллыг ойлгохгүй байгаа хүмүүс маань мэдэхгүй юм чинь тий. Зөвхөн одоо далай дээр юу хийх юм болоо тэр усан онгоцон дээр одоо баг уйдах юм биш үү гэж боддог тий. Тэгж асууж чийдэг. Тэгэхээр зөвхөн усан дээр л яваад авах юм биш байх нь тий. Хотоос хот дамжаад улсаас улс дамжаа буугаад хотын үзээд улстай танилцаад тэгээд эргээд онгоцондоо суугаад ингээд дараагийнхаа хот руу онгоц маань гардаг байна шүү дээ. За аялал, тав тух, тансаг орчин, амралт зугаалга, тий шоу арга хэмжээ ч гэдэм үү юм зугаа цэнгээ энэ бүх юм хүмүүсийн одоо амарч зугаацах тэр таатай нөхцөл байдлыг бүрдүүлсэн бүх зүйл нэг дор байдаг. Тэгэхээс биш за нэг юм үзийгээд тусдаа нэг тийшээ явах болдог нэг яадаг ч гэдгийг наранд бие шарахаар нэг тийшээ явдаг ч юм уу эсвэл ингээд өөр байдаг штэ бид нар чинь нэг ингээд цогц үйлчилгээ нэг дор авч чаддаггүй тий. Тэгтэл энэ дээр бүгдийн нэг дороос авах боломжтой байдаг байхгүй. 5 одтой үйлчилгээ бүгд нэг дороос байдаг. За гишүүнчлийн дотоод хямд үнийг бидэнд санал болгодог. Гишүүнчлээд та тэгээд энэ клубын гишүүн болоод энэ бол клуб байгаа. Тэгээд клуб гэдэг нь бид нар энэ дээр гишүүн болж орж ирнэ. Та гишүүн байх юм бол энэ компани танд энэ эдгээр давуу талуудыг олгодог байна. Бас дотоод гишүүн учраас танд илүү одоо гадаад зах зээл дээр байгаа одоо аяллуудын одоо үнээс танд тодорхой тийм хямдхан үнийн саналыг аяллаа саналыг танд өгдөг байна гэж ойлгож байна. За тэгээд энэ юун дээр слайдууд дээр харуулж байгаа энэ зургнууд бол дандаа манай багийнхны зургнууд байгаа. Энэ бол манай лидерүүдийн зураг байна. Тийм ээ. Юуны Испани Барселона гэдэг Барселона хотын гайхамшигтай 800 жилийн турш баригдаж байгаа энэ одоо хэрэн дуусаагүй байгаа нэг ийм сүм байдаг. Тэгээд энэ сүмийн өмнө ахуулсан байна. Энэ сүмээр нь Барселоныг дэлхийн хүмүүс таньдаг. Тэгээд энд миний спонсор, миний одоо найз энэ Улаанбаатартай зогсож байна. Манай цогтой захирал их нартайгаа ингээ лидерүүд маань гэр бүлийнхэн хүмүүс эдгээр ингээ харагдаж байна. За тэгэхээр дандаа түүхэн бодит зургуудыг би энэ слайдн дээр авсан байгаа юм шүү. За гишүүдийн одоо үргэлж тэр гишүүн болохын давуу тал гэж түрүү хэлсэнтэй. Тэгэхээр гишүүдийн үргэлж хэмнэлт гаргах 2 онцгой одоо арга энд байгаа. Нэгдүгээр нь insider price буюу нөгөө гишүүн хүмүүстэй далайн аялал зочид буудал амралтын газруудынхаа захиалгад шууд 17% хөнгөлөлтийг газар дээр нөгдөг. За энэ бол дотоод бидний гишүүнчлэлээр эдэлж байгаа давуу үн. Хоёрдугаарх нь болохоор шагналын оноо ашиглах гэж байдаг. Тэгэхээр түрүү нөгөө би дурдсан шүү дээ тий. Таны $100-ыг 200 болгоод байдаг. Тэгэхээр тэр даблдж өсгсөн тэр мөнгөө ашиглаад одоо аяллыг 50% хүртэл хөнгөлж хямдхан аялах боломжтой байдаг байна. Окей.
За энэ дээр харагдаж байгаа олон логонууд бол манай платформ дээр байдаг энэ далайн аялал дээр хамтарч ажилладаг олон улсын тийм далайн одоо усан онгоцтой компаниудын логонууд байна. За жишээлх юм бол энэ ихний за энэ дээр би нэг энэ дээд талд энэ cruise бол олон улсын энэ Cruise Lines International Association гэж байдаг. Энэ нь болохоор олон улсын cruise-ийн холбоо гэж байдаг. Түүний хүндэт гишүүн байгаа. Манай энэ компани. За яагаад энэ дээр олон одоо аялын усан онгоцтой компаниуд байдаг ч гэсэн энэ одоо холбооны гишүүн болох маш өндөр шалгууртай байгаль дэлхийдээ ээлтэй хандж гэнэ үү, байгалыг буюу одоо далайгаа хэр бохирдуулж гэнэ гэдгээс хамаарат шалгууртайгаар энэ холбооны гишүүн болдог байна. Тэгэхээр энэ холбооны хүндэт гишүүн компани байна. За тэгээд тэр эхний одоо Costa, MSC гэдэг энэ хоёр лого бол Италийн хоёр компани байгаа. Хоёроор Италийн онгоцууд гэсэн үг. За тэгээд нэг компани л ихэд 10-аад хүлэг онгоцтой өөр 4-5 одтой онгоцууд байж ах шээ. Тэгэл энэ Carnival, Disneyland, Voyage гэдэг энэ дараагийнх нь Америкийн онгоцууд байна. Норвегийн гэдэг нь ойлгомжтой байна тийм. Норвегийн онгоц, Cunard, Explora, энэ Princess гэдэг бол Англих. Гэх мэт ингээд энэ одоо Celestial гэдэг одоо бид нар Араби орнууд руу явахдаа энэ онгоц нь суух гэж байгаа. Энэ бол энэ жил шинээр далай руу гарч ирж байгаа онгоц байгаа. Энэ Грекийн онгоц. Гэх мэт ингээд өөр улс орны өөр компани онгоцууд энэ нь 14 одоо улс орны 14 өөр компани 144 ширхэг тансаг зэрэглэлийн хөлөг онгоц явж байгаа юм байна. Бидний одоо аялах зорилт одоо сонголтод байгаа юм байна гэж ойлгоно. За хамгийн хямд үнийн баталгаа одоо өгдөг компани маань өөрөө яаж өгдөг вэ гэхээр хэрвээ чи манай одоо платформ дээрээс захиалж байгаа аялалтай чи яг адилхан аялал өөр газар одоо манахаас хямд байх юм бол одоо зөрүү мөнгөний манах өгөө гэсэн ийм хүртэл баталгаа өгдөг. Тэгэхээр бидэнд хамгийн хямд санал бол орж ирдэг гэж ойлгож байна. За дэлхийд дахны 21 мянган маршрут далайн аяллаа маршрутыг бид нэр санал болгодог. Зочид буудал, resort, амралтын газруудын 430 мянган одоо сонголт байдаг. Газрын аяллаа бол 300 мянган хөтөлбөр байгаа. За тэгэхээр ийм их одоо зүйлийг хавсарсан ийм том одоо групп компани байх нэ гэж ойлгож болох нэ. За энэ дээр зургнууд бол миний зураг, манай найзуудын зураг, манай лидерүүдийн, манай багийнхны зураг байна. За энэ 2025 онд бид нар 12 сард аялах гэж байгаа. Энэ одоо өвлийн аялал маань болохоор Катар улсаас эхлээд тэгээд Дубай, Абу Даби, Араби Эмиратын нийслэл хот байгаа тий. Тэгээ Сирбаниас гэдэг ийм тусгай нэг энэ Араби Эмиратын арал байгаа. За Бахрейн гэж тусгай бидаас улс байгаа. Тэгэхээр ийм 3 улсын 5 газраар орох ийм 7 хоногийн аяллыг манай багийнхан одоо явж хийх гэж байгаа юм байна. За тэгээд 6 хоттой энэ ерөнхийдөө энэ дээгүр байгаа энэ онгоцуудаар бол монголчууд айгүйх аялцсан онгоцууд байгаа. Энэ Voyage гэдэг бол нэмэх 21 гэдэг одоо хүүхэд гар суулгадгүй зөвхөн том хүмүүсийн шоу, зугаа цэнгэ гоё арга хэмжээний ийм онгоц байх нь байна. Disneyland гэсэн онгоц төрөө логон дээр харуулж ирсэн тий. Би энэ Disneyland гэдэг бол нөгөө Disney Үлгэрийн баатруудын чинь бүгдөө тоглоом шоглоом нь бүгдөө энэ дээр одоо амилчихсан тий. Баатрууд нь амилчихсан ийм онгоц ахна шүү дээ Америкийн. Тэгэхээр энэ дээр хүүхдүүдээ аваад явах юм бол илүү тохиромжтой байх ч тий. Гэх мэт ингээд янз бүрийн онгоц болгон өөрийн гэсэн өнгө аяс улс орныхоо онцлог, түүх, соёлыг харуулсан тий имиж одоо тэр юу гэдгийг интерьер тий дотоод засал юмнууд нь ингээд өөр байх жишээтэй. Тэгээ зарим нь хитрхи их одоо ийм зугаа шоу арга хэмжээ ихтэй байхад зарим нь бүр нам гүмхэн ийм нэг классик тий байдалтай байх гэдэг юм уу тийм өөрөөр байдгаа гэж ойлгож байна. За 6 одтой онгоцууд бол мэдээж хэрэг тансаг зэрэглэлийн онгоцууд байгаа. Аялагчдын тоо цөөрөөд үйлчилж байгаа хүмүүсийн тоо их болоод явчихдаг гэдээ ойлгож хэрэгтэй. За дараагийнх нь дэлхийн одоо өндөр зэрэглэлийн 21 мянган аялал байдгаа гэж төрүүлсэн дээ. Тэгэхээр классик гишүүн 7 сар хуримтлуулсан одоо шагналын оноотойгоо нийлээд энэ нэг жишээ авсан байгаа. За энэ дээр болохоор
одоо классик гишүүн гэдэг нь сар болгон та одоо $100 төлөөд хадгалаад явж исэн чинь 7 сар болжээ гэж бодъё те жишээлх юм бол. Тэгэхээр танд нөгөө компани дахиад таны 100 хийх болгонд чинь 100 өгдөг гэсэн шүү дээ. Тэгэхээр таны мөнгө 1500 орчим одоо болцсон байх нь те. Та өөрөө 7 сард уг нь $700 төлсөн ч гэсэн $1500 та болсон байна. За тэгвэл энэ аяллаа үнэ маань болохоор 3000 байгаа бол тохиолдолд та 1500 шагналын оноотой буюу нөгөө таны өөрийн чинь хуримтлал 1500 болсон байгаа юм бол тэрийгээ шууд төлөөд үлдсэн 1500-г нь өөрөөсөө төлөөд аяллаа захиалчих боломжтой байна. Ийм нэг жишээ байна те ойлгомжтой болгохын тулд харуулж байна. За insider pricing гэдэг зочид буудал амралтын газрууд дээр бол энэ юуг 17% хөнгөлөлтийг шууд газар дээр нь ингээд хийгээд одоо аялал захиалчих бас бүрэн боломжтой. Энэ зочид буудлуудыг дэлхийн дахны бүх зочид буудлууд баг байгаа. Одтой зочид буудлууд ер нь бүгд байгаа. За энэ нэг яг жишээ юм байгаа. Японы одоо зуны баяраар Японд тойрох аяллаа нэм жишээ байна. За мэдээж Японд очиж байгаа хүмүүс чи Японд нэг Токиод нэг 2 хоногийн зочид буудал бас нэмэлтээр авъя гэж бодсон байна л да. Тэгэхээр зэрэг зочид буудал энэ юуны маань аяллаа маань үн болохоор зэрэг $4735 үнэтэй байх нь өөрийнх нь үнэтэй. За тэгээд аяллаа өмнөх 2 өдрийн Японд Sheraton буудалд буух 2 өдрийн юу авсан байна. За тэр нь болохоор $617 одоо доллар. За тэгэхээр зэрэг нийт үнэ нь бол энэ одоо хэрвээ та клубын гишүүн биш байсан бол энэ $5353 аялах байх нь шүү дээ. Тэр буудалтайгаа нийлээд. За тэгвэл бид нөгөө дотоод гишүүнчлийн үнээр аялахаар зэрэг 17% асуулахаар зэрэг нөгөө 5000 чи энд 3000 хэд болж байна те 3930 болж байна. Нөгөө зочид буудлын маань үн бас 17% нь хямдраад 5 нөгөө 617 чинь 512 болж бас хямдарч байна. Тэгэхээр энэ хоёр маань нийлээд энэ дээр 4400 хэд болоод нийт хямдрал болохоор зэрэг $910 бараг $1000 хэмжээтэй. Энэ бол дотоод үнээр хэмнэж байгаа хэмнэлтийг харуулж байна. За ийм бас боломж өгдөг байна. Нөгөөх нь бол та хуримтлуулсан мөнгөөрөө ашиглаж аялах нь хэлсэнтэй дотоод нь хуримтлалын үнэ гэсэн ийм хоёр том хөнгөлөлт эдэлдэг гэсэн байгаа шүү дээ. За энэ жишээн дээр бол миний охины зургууд байна. Бид нар Оман улсад явж исэн. Цаана нь бидний аялсан энэ хөлөг онгоцны зураг байж энэ баруун дааталт энэ дурангаар харж байгаа энэ цааталт далай дээр бидний энэ тухайн улсад очисон онгоц маань харагдаж байгаа. За ямар хувилбараар хуримтлалаа үүсгэж болдог вэ гэдгийн жишээнүүд нь болохоор зэрэг премиум гишүүн гэж байдаг. За энэ нь бол сонгодог хувилбар, өөрөөр хэлбэл хамгийн хурдан аялыг том гэр бүлтэй одоо ерөөсөн 100 хийгээ явахаар мүдгүй юм байна. Ерөөсөө яарчна гэсэн тиймэрхүү одоо олуулаан тийм том гэр бүлүүд байдаг шүү дээ тий. Ам бол олонтой гэх юм уу олуулаа явъя гэж байгаа. За ийм тохиолдолд $250 сар болгон төлж явах ийм хувилбар байна. За энэ бол үнэхээр гайхалтай хувилбар. Сар болгон 250-ыг хуримтлуулаад газар дээр нь 500 болгоод байна гэдэг чинь бол таны мөнгө маш хурдтайгаар одоо их болох нэ тий. За эхлэх үн бол $500-аар эхэлдэг. Тэгээд шууд идэвхжүүлэлт хийгдээд газар дээр нь таны нөгөө $500 чинь $800 шагналын оноо болоод хувирчдаг. Газар дээр. За тэгэл дараагийн сараас эхлээд яах вэ гэхээр 250-аа төлөөл 500 болгоод яваад байна. Окей. За тэгээд энэ insider pricing гэдэг нөгөө дотоод 17% хөнгөлөлтөөр бол хязгааргүй тооны аялал захиалах боломжтой. За ангилал буруулах боломжтой гэж байгаа. Энэ юу гэж байгаа гэхээр та одоо 250-аа ингээд төлж явж яснаа. Би ерөөсөө одоо 250-аа нэлээд төлөөд тэ зөндөө их хуримтлалтай болчлаа. Одоо энийг 250 биш 100 сар болгон хийдэг болёо гэх юм бол бууруулах тэ 100 сар болгон төлдөг хүн болж бас болох нэ гэсэн үг. За дараагийнх нь болохоор классик гишүүн гэж байдаг. Түгээмэл одоо хувилбар байгаа. Ерөнхийдөө нийт хүмүүс ерөнхийдөө их энэгээр бас хуримтлуулдаг. За энэ дээр болохоор зэрэг эхлэхдээ $200-аар эхлээд идэвхжүүлээ шууд та газар дээр $350-тай болно. За тэгээд дараагийн сараасаа $100 хийгээд түүнийг 200 болгоо явна гэсэн үг. Тэгээ insider price-аараа болохоор жил 5 удаа аялал хийх боломжтой.
Тэгээд ахиулах боломж бас танд байждаг. Та одоо нөгөө 100-аар төлж явж яснаа. За би одоо ерөөсөө 250-ыг төлдөг болёо. Хурдан одоо их болгоё гэх юм бол одоо яарад эхлэх юм бол одоо жишээ нь нэг аяллаа ингээд энэ 100 төлж явж байгаад аяллаа захиалчингууд чинь та хуримтлалын оноо чинь дуусчих шүү дээ тий. Тэргээрээ аяллаа захиалчаад тэгэнгүүт дараагийн аяллыг ойрхон хиймээр байдаг таны мөнгө сард 100 хийхэр чинь явж өгөхгүй шүү дээ тий. Сард 100 200 200-аар нэг юм нэмэгдээд байна. Тэнгүүд яарад одоо би ерөөсө хурдхан дараагийн аяллаа явмаар байдаг гэд яарч байгаа тохиолдолд шууд би 250 төлдөг хүн болж одоо өөрийнхөө статусыг ахиулж болох нь. За тэрийг хэлж байгаа. За энд баруун дээр байгаа зургнууд бол миний охинтойгоо энэ Карибын тэнгис дээр өдөржингөө ус онгосноосоо буугаад гоё тоглож миний охин өндсөн. Тэгээд энэ элсээр юу цайз бариад тоглож байгаа зураг байна. Бид хоёр энэ Катар биш энэ Оман үлээ Катар үлээ энд авахулсан зураг байна. Энэ ус онгосон дээр авахулсан зураг байна. За нэг юм. За. Дараа нь. За. За дараа нь өөр ямар хувилбар байдаг вэ гэхээр стартер гэж хувилбар байгаа. Энэ нь болохоор хүн одоо яг одоогоор би нэг мөнгөний жоохон юм боломжгүй байгаад байд. Гэхдээ би тэр дотоод ядаж тэр инсайдер буюу тэр гишүүнчлийн үнийг ашиглаад аялдаг хүн болмоор байна. Их ямар ч байсан энэ компани гишүүн болоод авъя тэгжээтэл би ямар ч байсан нэг аялах байх гээд тий санхүүн жоохон юм боломжгүй байгаа тохиолдолд 50-аар эхлэх бас боломжтой. $50 сард хийгээд хамгийн гол нь энэ дээр нэг сул тал байгаа нь таны $50 чинь хамгийн эхний сардаа компани таныг ямар ч хэсэг эхэллээгээ $50 бэлэг өгдөг. Тэгэхээр зэрэг таны $50 төлсөн сард чинь танд компани 50-ыг өгөхөөр та $100-тай болно. Гэвч дараа сард та 50-аар төлөхөд бусад нөгөө хоёр хуримтлал шиг дабл одоо нугараад өсдөггүй гэж ойлгоно. Тэгэхээр та 50-ыг төллөө 50-50-аараа л хадгалагдаад байна. Энэ бол нэмэгддэггүй хуримтлал ахгүй юу? Та 50-аар 4 сар төлсний дараа хугацааг тухайд нь төлөө явах юм бол 4 дахь сараасаа шууд 100 төлдөг одоо тэр ахиулалтыг хийж болно. Окей. Ер нь бол 100-ыг төлөхийн тулд 200 эхэлжээж 350 болгоод эхэлжсэн шүү дээ түрүүтэй. Энэ дээр болохоор 4 сар та 50-аар төлсөн байх юм бол шууд нөгөө 200-аар биш 100-аар стартер классик хувилбар руугаа шилжиж болдгоо. Окей. За жижиг алхмаарч гэсэн том зүйлийг зорж болдгоо гэж энэгээр хэлмээр байна. За өшөө юу хэлчихвэл тодорхой вэ гэхээр за тэгээд хүмүүс ингээд янз бүрийн гоё юм амлсан компани янз бүрийн юмнууд их гарч ирж байна те. Гэтэл бидний мөнгө ингээд би ингээд төлөөд байдаг те өөрийнхөө банкнаас сар болгон мөнгө татуулаад байдаг. Одоо нэг мэдсэн чинь энэ мөнгө маань энэ компани дампуурчуул яах вэ? Эсвэл энэ мөнгө маань алга болчуул яах вэ гэдэг юм уу те? Ийм айдас бас хүмүүст байдаг. Ямар баталгаа байгаа юм бэ? Энд яаж бид итгэх вэ гэдэг юм уу те? За энэ жишээн дээр болохоор зэрэг энэ компани нь таны гишүүнчлийн төлбөр болон таны одоо хуримлуулж байгаа мөнгө чинь найдвартай итгэлтэй аюулгүй юм а гэдгийг баталсан. Яаж баталсан гэхээр Trust My Travel гэдэг энэ Английн даатгалын компани байдаг. За энэ компаниар энэ аяллаа даатгал биш юм аа. Зөвхөн миний энэ хуримлуулж байгаа одоо $100 хийж байгаа бол чиний энэ $100 чинь л одоо даатгадаг гэсэн үг. Өөрөөр хэлбэл та энэ компанийн cruises хэрэг санхүүгийн хүндрэлд орох юм бол өөрөөс төлж байгаа тэр бүх мөнгөө би буцаан авах боломжтой. Буцаан олгогдно гэсэн ийм одоо даатгал юм байна. Тэгэхээр би одоо 10 сар $100 төлсөн хүн чинь $1000 байгаа тийм үү. Тэгээд би хэрвээ тэрийгэ хэрэглээгүй ингээ байж байтал одоо зүгээр муу юм тохиолдлоо гэхэд энэ Trust My Travel нь миний $1000 өгнө шүү дээ тийм ийм даатгалтай байх нэ гэж ойлгох нэ. За энд бидний зураг байна. За дараа нь энэ бас их чухал тийм ээ. Ингэж ийм учраас таны юу ерөөсөө аюулгүй байх нэ гэсэн. За усан онгоцсон дээр юу байд юм бэ? Усан онгоцсон дээр бид яг юу хийх вэ гэж хүмүүс сууд юм аа. За энэ дээр би нэг өөрийнхөө тэмдэглэж авсан юмнуудыг хэлээд өгье. Усан онгоц дээр бид нар фитнес усан онгоцсон дээр ер нь юу байдаг вэ гэхээр усан онгоцыг бид нар юу гэж ойлгох вэ? Явдаг, хөвдөг тийм одоо жижигвтер хот
гэж ойлгож байна. Яг тэгэхээр усан онгоц бол өөрөө 10-аас 23 давхар онгоцууд явж байгаа. Зарим онгоцууд 10 давхар хамгийн бага нь 10 давхар онгоцууд ихэвчлэн 6 одтой, 5 одтой, ерөнхийдөө өндөр одтойнууд нь жижигвтер 4-5 одтойнууд нь 19-өөс 23 давхар байгаа. Тэгэхээр ер нь бол төсөөлөө үзтээ 23 давхар байшин далай дээр явж байгаа л гэсэн үг баггүй. Тэгэхээр зэрэг энэ тэр нүсэр том одоо явдаг байшин чинь тэ хөвдөг байшин чинь дотроо бидний тэр олон хоногийн турш одоо бүх хэрэгцээг хангасан үйлчилгээ бүх юмнууд тэн дээр байгаа гэж ойлгох. Тэгэхээр нэг юм усан онгоцон дотор ч юм уу биш нэг юм усан онгоцон дотор яг явж байхдаа зочид буудал дотор ч юм уу эсвэл нэг юм нисгэн онгоцны буудал дотор том үйлчлэгээний төв дотор явж байгаа юм шиг л санагдана. Хизээч ингээд нэг усан онгоцон дээр явж ингээл дайвалцдаг ч юм уу ингэсэн ийм юм ерөөсөө та мэдрэхгүй нөгөө том учраас би бол анх өөрөө говийн учраас одоо усан онгоцны ойлголтгүй байсан. Тэгээд анхны аяллаа захиалахдаа бүр цонх байхгүй битүү өөрөө кабин өөрөө захиалж явж илаа штэ. Яг тэгэхээр ус хараад унтаж чадахгүй чинь билүү гэж бодоод тэгтэл ямар ч тийм мэдрэгдэх юм байдаггүй юм байлээ. Харин ч том балконтой том одоо гоё өөрөө захиалж явдаг болсон сүлдээ. За фитнес студио бүжиг спортын талбай. Ерөөсөө спорт арга хэмжээний том талбайнууд те саксны талбайгаар бөмбөгийн, теннисний тэгэл фитнесүүд, студио тэгээ энэ дээр энэ бүгдэд одоо дасгалжуулдаг багш нар нь ингээд бүгдөө энэ дээр ингээд байждаг. Тэгээ дээр нь үн төлбөргүй. За бассейн, усан парк, саун гэсэн юмнууд байгаа. Саун, массаж те өсчин гоо сайхан массаж үйлчилгээнүүд байгаа, брендинг дэлгүүрүүд байгаа, ресторан, бар, кафе тэгээд бүр нөгөө түрэн фаст фуд те одоо маки гэдэг үлээ одоо шарсан төмөс гэдэг юм уу тийм жижиг хоолноос хоолны хооронд ингээ хүүхэд мөхтүүд дуртай байдаг тэр фуд хүртэл байж идэг. За шоу, театр, концерт, үзүр үйлчилгээ байгаа, казино байгаа, хүүхдийн тоглоомын талбай, наран шарлагын талбай, зураг авах үйлчилгээ, уралдааны машин, галзуу хулгамтай усан онгоцууд хүртэл байдаг. Тэгээ зарим дээр нь байдаг бүх онгоц ижилхэн биш гэж хэлсэн дээ. Зарим онгоцнууд дээр уралдааны машин нөгөө формул 1-ийн юм уралдааны машинуудаар уралдаад ингээд явж явах хүртэл боломжтой байдаг. Зарим дээр бүр галзуу хулгана байгаа штэ. Тийм одоо өөр шүү. За тэгээд хурмаа хийх боломжтой одоо дөрвөн Монгол гэр бүл хурмаа хийчихэд байгаа учраас энэ бол маш гоё байгааз. Тэгэхээр одоо сүүлийн үед хүмүүс ээж аваагаа танагтай байхад нь залуу байхад нь алтан мөнгө хурмын хийлгээ эсвэл ах дүү нараараа ингээд гоё далай дээр бөөндөө яваад нэгнийхээ те хуримнаар тэмдэглэлт үйл ажиллагаа ой те насны ой мойг нь тэмдэглээ идэр гэж айгүй ингэж зорддог болсон байна. Тэгэхээр энэ чинь өөрмөгц маш гоё нөхцөл байдал одоо үнэхээр гайхалтай дурсамжийг ингээ бий болгож байгаа байхгүй. За тусгай тусгай цаг үеийн үйл явдлууд гэж байгаа. За энэ дээр болохоор мэдээ шинэ жил, төрсөн өдөр, ой, ангийн уулзалт, хуримнаар гэдэг энэ түрүүний дурддаг юмнууд. За 2025 онд 37 сая хүн усан онгоцны аялал хийхээр захиалга хийсэн байна гэд Eagle телевизээр Монголын югаар гарч ирсэн шүү дээ тий. Тэгэхээр би тэрнээс энэ дээр авсан шүү. 37 сая хүн одоо аялах тийм захиалгатай байгаа юм байна. За монголчууд бол аль хэдийн 6,000 хүн аяллаа одоо захиалчаад байна. Аялчаад байна гэсэн ийм тоо баримт байна. За энэ дээр байгаа хоёр зураг ямар учиртай вэ гэхээр аяллаа усан онгоцон дээр дэлхийн одоо Мишлений 3-аас 6 одтой тогоочноор тухайн одоо аяллаа усан онгоцны тэр гал тоогоо буюу ресторан дээр өндөр зэрэглэлтэй ресторануудыг хариуцсан одоо авч явж идэг юм байна. За надад бол 3 одоо мундаг тоогооч нарын зураг тэр дэлгэцэн дээр гарч ирж байсан. Хоол идэхээр оройн зоогонд орох үед энэ хүний яг энэ би нөгөө герман хэл дээр сонгоод харахад энэ Хелене де Роси гэж ийм өндөр одоо одтой тоогооч өнөөдрийн хоолыг чинь одоо бэлтлээ гэсэн ийм юу байхаар би энэ зургийг авч ирсэн аахгүй. Тэгээд энэ дээр тавьсан байна. Тэгэхээр бид нар
зүгээр нэг ямар нэгэн хэн нэгэн утгачдаг хоолунд идэ явдаггүй байх нэ. Тийм гоё өндөр зэрэглийн одоо тогоочнууд тэр гал тоогоог өдөрдөж байдаг байх нэ гэдгийг бас мэдхэн зүйтэй. За дараагийнх нь бол одоо манайхан нисдэг онгоцоор нисэл буухад чамдам савчин нэг юм нойтон чолцсон халдарч болсон нэг юм шидэгдээл нэг сүртэл юм бууж ирдэг штэ тий. Тэгтэл бид нэр усан онгоцон дээр очоод чамдамаа өглөө хизээч чамдаа саваа чирээ явдаггүй. Энэ бол үнэхээр надад гоё санагдчихсэн. Тэгээд усан онгоцноос буух үед бас таны чамдам савыг чинь хүмүүс аваа явцдаг. Тэгээд 10 одоо 19 давхар ч юм уу 23 давхар усан онгоцсон дээр өрөөгөө хайгаад чамдаамын чирээ явна гэсэн юм байхгүй байна шүү дээ. За тэгээд буугаад ирэнгүүт чинь одоо яг давхараар нь ингээд гоё юутэй тоогийн ингээ бичээд юу байрлуулаад тайз ингэж байрлуулад ингээд чамдаамнуудад чинь маш хөөрхөн ингээд игнээгээр нь ингээд гоё чагсаагаад ингээд хөөрхөн өрцөн байсан. Тэгээ энэ надад бас айгүй гоё санагдсан учраас би энэ зургийг авч энэ дээр тавьсан байгаа. Тэгэхээр зэрэг эдгээрээр юу хэлэх гээд байгаа юм гэхээр ийм жижигхэн юм шиг юм зүйлээр бид нар аим гоё үйлчилгээг авдаг байхгүй хүндлэлийг те. Тэгээ эзэж бид нар энэ усан онгоцон дээр бол 5 оттол бол би чамдааман чирээ явахгүй юм байна. Би 5 оттой онгоцон дээр суусан учраас хүмүүс намайг хадагтай ноёнтон гэж хүндлэх юм байна. Хүмүүс ийм өндөр зэрэглийн тогооч биднэрт хоол одоо ингээд хийдэг байх нь байна. Тэгээд үйлчлэгч нар нь бидний ширээн дээр ингээ хоол юм байна. Хот үзээд ядраад ингээд ирэхэд сайхан ширээн дээр бэлэн хоол маань ингээ ширээн дээр суухад бэлэн болдог байх нь гэдгийг мэдэх нь бид нар бас ямар өндөр зэрэглийн гоё аяллыг, чанартай аяллыг одоо тэр гоё үйлчилгээ хүлээж авах вэ гэдгээ мэдэх хэрэгтэй гэсэн санаа юм байна. За далайн аялал дээр үнгүй үйлчилгээнүүд гэж байдаг. Өөрөөр хэлбэл та аялаа захиалаад усан онгоцон дээр нэг гарсан л бол нэмэлтээр мөнгө төлдөггүй. Тэгсэн мөртлөө асар их үн цэн цаана нь байж идэг мөнгөөр болон тэ цагаар хэмжигдсэн үн цэнүүд байгаа зүйлүүдийг би үнгүй үйлчилгээнд оруулсан. За энэ болохоор зэрэг юу вэ гэхээр одоо бид нар ингээд Европ ингээд ерөнхийдөө дэлхийд дахнараа л хямарсан байж та дайн байлдаан гээл те. Тэгээ ийм хэцүү болчиход байхад биднэрт бензин тос газ гэл юмны үн өсчингүүд бүх юмны үн өссөн тий. Дэлхийн нийтээр аймаар хямралын байдалтай байгаа штэ. Тэгэнгүүт энэ бензин тос нэмэгдсэнтэй холбоотой энэ улс орон хоорондын хот хоорондын зардал дийлдэхэ байчаад байгаа байхгүй юу. Европ бол ерөнхийдөө жижигхэн боловч ингээл нэг газараас нэг хотоос нэг рүү явхад нэг дор хаяж 6 цаг хурдны зам дээр давхах болдог. Эсвэл одоо автобус унаад галт тэргээр явах болдог. Айгүй өндөр үнэтэй болсон. Гэтэл энэ хооронд бид нар ингээд далайн аялал дээр гарчхаар зэрэг хотоос хотын хооронд ямар зардал мардал гэж санаа зовох юмгүй. Нөгөө чамдаан саван багилж буцааж хийн чирнэ гэсэн юм байхгүй. Эсвэл машин тэргэнд ингээд машин жолоо барай явна гэсэн юм байхгүй. Автобус унаад цугаа явсан ч гэсэн бид нар чамдаан саван чирээл явж тэ хин бидний тэр чинь юу яах юм те. Гэх мэт ийм нэг юм ойлгомжтой мөртлөө тэр байдаг тэр зардлуудыг бид нар ерөөсөө мэдрэхгүй явдаг. Тэгээ энийг бол би аюу өндөр үнцэн өгдөг байхгүй. Энэ чинь өөр аюу хэцүү байдаг учраас тий. За энийг ингээд урд нь аялдаг байхдаа охиноо суулгаал машиндаа юман чихэл чирээл буугаал барайл ингээл тэр стресстэй шүү дээ зам дээр явна гэдэг чинь дээр нь бас айгүй ядардаг шүү дээ урт замд машин тэрэг барих чинь гэх мэт ийм нөгөө замын ядаргаа гэдэг юм огт энэ дээр байхгүй. Тэгэхээр энэ замын ядаргаа гэдэг нь цагаар хэмжигдэн стрессээр хэмжигдэн бас юугаар хөрөнгө одоо мөнгөөр хэмжигдэх зардлууд байгаа ч гэдэг энэ улс хоорондын зардал. За энэ байхгүй гэсэн үг. За хүүхэд харах үйлчилгээ гэж байгаа. Хүүхэд харах үйлчилгээ хүүхдээ аваа явж байгаа хүмүүс одоо хоёулахнаа баймаар хоёулахнаас оройн зогонд ормоор хэмэл хүүхдээ тэр хүүхэд харах үйлчилгээнд өгчнө. Тэгээд эсвэл өдөр одоо хотын аялал хийх үедээ хүүхэдтэй явахаар жоох стресстэй авах юм бол тэг жоох хүүхдүүд ядархаар эсвэл халуун өдөр үед бид нар хүүхдээ үлдээгээд явж бас болдог ахны үн төлбөргүй хүүхдийг чинь хараад ээждэг мэрэгжлийн одоо хүмүүс тэн дээр ажиллаж байдгаа гэж ойлгож байна. За спорт, актив үйл ажиллагаанууд те заал, талбай тэгээд багш нар эдэр бол бүгдээрээ үнгүй таны
сураа мэдээ хий гэсэн бүх юмд чинь заавар зөвлөгөө өгөөд ингээд зогсож яадаг. За Латин Америкийн бүжиг заагаад эсвэл спорт, фитнес клуб, фитнесийн багш нар ямар дасгал хийх гэж байгаа, ямар байна гэдгийг чинь заагаад хэлээд байж ах жишээтэй. Тэгээ бүх заал одоо тэр сагсан бөмбөгийн байна уу, гар бөмбөгийн бүх юмнууд ингээд таны хэрэглээнд одоо ингээд өн төлбөргүй байж байгаа тэр онгоцон дээр. За урлаг, соёл, үзүүр, театр, концерт, entertainment. Эднэр одоо хідэн янзаараа өндөр зэрэглэлтэй тийм тоглолтууд, тэр акробат, циркийн үзүүлбэрч байх шиг тэгэл амьд хөгжим, дуу ингээл бүгдөө тэр онгоцон дээр таныг явж явах бүх хугацаанд өн төлбөргүй байж идэг. Олон театрууд тэр онгоцон дээр байдаг. Тэгэл алийг нь хизээ үзэх үү гэдгээ та өөрөө зохион байгуулаад бүгдийг ингээд орой үдээс хойш болоод өрөнгөт иймэрхүү төрлийн юмнууд нь ихсэл үдээс өмнө болохоор спорт ингээл гүүх барих тэр бүжиг данц гэдэг юмнууд нь илүү их байж ах жишээтэй. Тэгээ шөнийн 2 цаг хүртэл лав миний одоо явж исэн онгоцуудаар бол шөнө 2 цаг хүртэл диско бүжиг юмнууд нь шөнийн шоу арга хэмжээнүүд нь гэрлийн шоу чаах шиг далай дээр гоё гэрлийн шоу тэгэл бүжиг ийм юмнууд явагдчихсан. Тэгээ өглөөний 6-аас хойш дахиад үйл ажиллагааны эхэлчихдэг. Та тэгэл оролцож чадах юм бол маш их оролцох юм байгаа гэсэн байна тий. За тэгээд дараа нь болохоор маш их үнэтэй болцсон мөртлөөсөө биднийг бас нэлээд их цагийн маань бардаг зүйл байдаг. Тэр маань юу гэхээр аялаж явах хугацаанд идэх хоолоо яах вэ гэдэг асуулт тий. Өндөр үнэтэй. Одоо бид нар одоо Европт бол нэг аятайхан газар ороод 5 хоол идэхэд 30 одоо евроноос доош байха болцсон. Одоо ерөөсөө хоол маш үнэтэй болсон шүү дээ тий. Нөгөө л тог шээ тий. Бензин тостойгоо л холбоотой юм шиг байгаа тий. За тэгээд хоол үнгүй. За жин нэмэх вэ гэж айх аюулал танд байхгүй бол та тэгэл хүссэн хоолоо хүссэн үедээ идээд л явж ах нэ. За энэ эдгээр зүйл үнгүй гэж байна. За тэгвэл амралтын туршид та хоолч үнгүй байснаар та хамт явж байгаа одоо гэр бүлийн гишүүд одоо хүүхдүүд нөхөр өдр гэдэг чинь ингээл нэг байнгын нэг одоо өсөөчгүй ямар хоол идэх юм бол эсвэл бас нэг жоохон хэмнчмээр байдаг гэл нэг юм нэг ачаа нуруунд дээр байгаад идэв шүү дээ. Тэгвэл энэ дээр хүмүүс өөрсдийнхөө хүссэн юмыг хийгээд хүссэн хоолоо идээд ингээд таны нуруунд дээрээс үнэхээр энэ дээр ачаа байхгүй та жинхнээсээ өөртөө зориулах цагууд энэ хугацаанд гардаг. Эзэгтэй хүмүүний хувьд тийм ээ. За ийм гоё одоо хоол үнгүй хүснээрээ байж идэг нь үнэхээр сайхан бүх хүмүүс зориулсан хоол иждэг. Цагаан хоолтон бол цагаан хоолноогоо мах идэхгүй, гахаа мах идэхгүй бол загс идэггүй бол өхөрн хонинч гэдэг юм уу те. Тэгээд бүх төрлийн зөвхөн ногоон хоолтой хүмүүс ногоон хоол нь байх жишээний ингээ бүх төрлийн хоол байдгаа гэж ойлгож байна. За нэмэлт төлбөртэй эдийн үйлчилгээ байдгийг хэлэхгүй болохгүй. За энэ дээр болохоор хувийн үйлчилгээ, спа, массаж, өсчин гой сайхан хэрвээ тэн дээр явж байхдаа би яг үл яг энэ дээр бол нэмэлтэр мөнгө өөрөө төлдөг юм аа. За дэлгүүр худалдаанууд байгаа. Тэн дээр мэдээж бас мөнгө төлнө. Та өөртөө цүнх худалдаж авахдаа хүнээр төлөвлөнө гэж байхгүй шүү дээ тий. За тэгээ казино, мөрөдө тоглоом, автоматууд маш их байгаа. За энэ дээр бол азаа үзье. За яндагаа үзье гэж одоо суух юм бол та мөнгө төлнө шүү гэдгийг мэдэх хэрэгтэй. За интернет үнэтэй байд юм бэлээ. За миний аялж исэн 3 онгоцон дээр л би интернет өөрөө худалдаж авч исэн. За усан онгоцны өөрийнх нь интернет гэж бол байгаа. Гэхдээ тэр интернет зөвхөн бидний энэ усан онгоцон дээр үйл ажиллагаанд тэр олон хүмүүсийг нэгдсэн зохион байгуулалтанд оруулахын тулд маргааш өглөө тэдэн цагт тэнд очих гэж байна. Газрын аялал хийх хүмүүс тэр хаалган дээр тийм дугаартай тэдэн давхрын тийм хаалган дээр цуглано тэдэн цагаас тийм автобус та нарыг хотын аялал руу авч явна гэдэг юм. Иймэрхүү бүх мэдээллийг өгөх тэр аппликейшн ажиллахад зориулсан интернет гэхгүй. Тэгэхээр зэрэг та нар маань интернетээ одоо сошиал медиагаан Facebook, Instagram-аа оруулаад л одоо яриа лайвдаад үзүүлэл ингээд явъя гэх юм бол зайлшгүй танд нэмэлт интернет хэрэгтэй болж байгаа. За манай монголчууд болохоор eSIM гэдэг нэг юм авч яваад байгаа гэсэн олон улсад тэр нь болохоор хот руу ороод ирэхээр одоо яг далай дээр бол тэр SIM чинь барьдаггүй гэсэн. Тэгэхээр далай дээр удаан ингээ яваад байх нь бас ховор штэ. Зарим нэг одоо хол зайтай хотын хооронд далай дээр өдөр өнжих тохиолдол байдаг 1-2 өдөр. Гэхдээ заавал
нэг газар очиж хончоод тэгээд өдөртөө далай дээрээ явах тийм тохиолдол байна. Тэгээд ер нь бол шүү. Ер нь явах хотоос хотын хооронд юм улс хоорондын явах нь дандаа шөнө яваад байдаг. Бид нар бол өдөртөө дандаа хотод нэг газар шинэ хотод очсон байдаг. Унтаж байх хооронд дараагийн хотод очичоод байдаг байхгүй. Тэгэхээр зэрэг ерөнхийдөө бол eSIM чинь хот руу ороод ирэх цагт эргээ барьж штэ. Зөвхөн далай дээр барихгүй. Тэгэхээр eSIM ерөнхийдөө л баг одоо хэрэгжилтгээ гэдээ ярьжсэн тий. Би бол нөгөө гадаадаас явдаг болохоор тэр eSIM-ийг одоо яахгүй авч яваагүй. Нэг удаа Дубайн eSIM авсан юм а. Тэгэхээр зөвхөн Дубай дээр хэрэглээ болоод байсан мөртлөөсөө яг далай дээр гарчингууд болохгүй байх тохиолдол байсан тий. Тэгэхээр яг адилхан юм шиг үлээ. Тэгэхээр интернетээ бодолцох нь бас тий. За алкогольтой ундаанууд нь үнэтэй байдаг. За та коктейлс $7 одоо юун дээр сонгосон дээр байдаг. Ерөнхийдөө $7-9 л үнэтэй байгаа. Илүү үнэтэй бол биш. Зүгээр 5 хоттой зэрэгэлдээ ресторанууд ямар үнэтэй байдгийг ер нь үнэлгээ бол яг л адилхан тийм л байгаа. За тэгэнгүүт багцлаад одоо багцууд байдаг. Өөрөөр хэлбэл 10 алкогольтой багц авъя гэх юм бол $7 чинь $5 байдаг ч юм уу тий. Гэх мэт ингэж авч бас болно. За монголчуудын мань хувьд чамдаамны юм гэж нэг яриа байдаг юм билэ. Тэр нь болохоор нэг чамдаамд 2 литр шингэн зүйл авч орох боломжтой. Тэгэхээр манайхан жоохон илүү алкогольтой юм авъя гэвэл одоо олуулаа явж байгаа хүмүүс бол чамдаамдаа бас юм авч ядгаа гэж би бол сонсч ийсэн. За би бол актер их тэгж уудаг хүн биш болохоор зүгээр өрөөгөө захиалахдаа бас уух юмтай өрөө захиалчих юм бол ингээд өснөрөө тэр юун дээрээ буух хүртлээ ингээд алкогольгүй янз бүрийн ундаануудаа зүгээр л уугаа явж идэг ийм бас юу захиалга бас байдаг. Эсвэл тэрэн дээрээ нэмэлтээр алкогольтой ундаа уух үедээ худалдаж аваад явах бас боломжтой байна. Ерөнхийдөө үнэтэй л гэдгийг хэлэх гээд байна. За ийм л байх нь. За тэгвэл энэ гоё давуу талыг эдлэхийн тулд ийм гоё үйлчилгээ авахын тулд хүмүүс ингээд аялдгаа гэдгийг ойлгох хэрэгтэй тийм ээ. За энэ инкрuz дээр бас бизнесийн боломж олцоо байдаг. Энэ гоё зүйлийг бид нэг бусдад ярьснараа давуу тал байдгаа. За түнш болох боломжтой байдгаа. Түнш гэдэг нь юу гэж юм гэхээр би энэ одоо компани платформ дээр нь нэмэлт орлого олъё. Эсвэл би ерөөсөө үнэгүй аялдаг болёо. Нөгөө сар болгон $100 төлөхөө болёо. Тэгсэн мөртлөө миний тэр $100-ыг компани 200 болгоод яг би өөрөө төлж байгаа юм шиг өсөө явдаг энэ боломжийг эдлэе адэр гэх юм бол би бас дээр нэмээд пассив орлоготой бол ингээ байнгын хэдий болтол би дандаа актив орлоготой байх вэ? Миний бие өвдөл яах вэ? Гэр оронд минь хайртай хүмүүст минь асаргаа суулгаа хэрэгтэй болвол яах вэ? Таны актив орлого шууд зогсдог. Тийм үү? Та явахгүй л тэр орлого чинь зогсдог шүү дээ. Тэгэхээр бидний энэ актив орлогоо бид нар ямар нэгэн нэмэлт пассив буюу одоо идэвхгүй орлоготой болох нь одоо бидний зорилго байх хэрэгтэй байхгүй. Тэгэхээр энэ компани бол энэ боломжийг бас санал болгодог. За хэрвээ тэрийг нь хүсэх юм бол та $95-оор түнш болдог. Та нөгөө за ерөөсөө энэ компани гоё юм байна, аялал нь гоё юм байна, ойр орчны хүмүүс маань бас сонирхоод байна. Би ерөөсөө түнш болёо гэж та шийдвэр гаргах юм бол $95 нэмж төлөө та түншээ ирэхээ авчна. Энэ түншээ ирэх чинь та дэлхийн 193 оронд дэлхий дахныг хамарсан одоо хүмүүсийг бүртгэх тийм дэлхий дахныг хамарсан гоё том бизнесээ босгох юм боломжтой. Боломжийг $95-оор танд олгогддог. За түнш гишүүн болохын давуу тал нь юу гэдэг юм хэрэг аяллахын олон давуу талыг эдэлдэг. Та түнш гишүүн учраас нөгөө өөртөө хуримтлагдаж байгаа мөнгөө 100% ашиглах тэ өрөөсөө мөнгө төлөхгүй нөгөө хуримтлаараа л ингээд тэр шангилынхаа оноогоор л ингээд аялаад байх юм бүрэн боломж байдаг. Дээр нэмээд та $1 орлого олдог. Тэгээд урамшуулал шагнал бонусуудыг сар болгон авдаг. За энэ дээр урамшуулал нь болохоор энэ компани дээр би яг энэ урамшууллыг зүгээр товчхон ингээ хийж өгч байгаа шүү. Тусгай ингээд одоо яг түнш гишүүдтэй тусгай сургалт бол ордог юм байна. За урамшуул нь мөнгөн 5 төрлийн урамшуул ээждэг. Мөнгөн бус 5 төрлийн урамшуултай. Мөнгөн бус гэдэг нь юу гэхээр аялал, онгоцны билет юу байдгийг янз бүрийн юмар ингээд та амжилттай байгаад өөрсдийнх нь тухайн үед одоо явж байгаа юм нөгөө юунууд эдэн штэ. Тэмцээн гэх юм яас хаашаа одоо нэг одоо энэ сард ингэх юм бол одоо та нар ийм шагналтай шүү гэдэг ийм тухайн үед
зарласан энэ гоё урамшууллууд айгүй их өгдөг байхгүй. Сар болгон шинэ урамшуул зарлж идэг компани. Тэнгүү тэрийг нь хангаж байгаа хүмүүстэй за тэгвэл та одоо энэ сард ингэсэн учраас аялал одоо ийм аялал үнэгүй тэд хоногийн аялал танд үнэгүй олгогдож байна гэл ингээл үнэгүй аяллууд, үнэгүй шагнал бонуснууд, онгоцны билетээр шагнана, очид буудлаар шагнана гэх мэт эдрийг үнэгүй аялал гэж байгаа. За тэгэхээр үнэгүй мөнгөн биш урамшуул гэж байгаа. За тэгэхээр иймэрхүү давуу талуудын эдлийг гэж байгаа хүмүүс маань яг уу түнш гишүүн болдог байна гэсэн үг. За гишүүний хувьбар бизнесийн эрх одоо авдаг гэсэнтэй тэгээд хагас жилдээ нэг удаа $95 төлөө явдаг сонгосон хувилбарыг үр өгөөжийг илүү ашиглах боломжтой, нэмэлт орлогын өгөөмөр боломжтой, аяллийн осгүй урамшууллуудын боломжтой, мөнгөөр болон мөнгөн бус урамшууллуудтай тэгээд дэлхийн хэмжээнд бизнесээ тэлэх хязгааргүй боломж танд нэгдэж байгаа, хувийн болон санхүүгийн хувьд өсөж өгчих боломж нэгдэж байгаа, хүсэл мөрөөдлөө бодит болго алтан боломж нэмэгдэж байгаа гэсэн. Тэгэхээр энэ маань бол яг хөө түнш та болыг гэх юм бол ийм боломж ард нь бас байгаа шүү гэсэн санаа юм байгаа шүү. За ерөнхийдөө бол мэдээлэл ийм байна. За энэ дээр компани үүсгэн байгуулагч Майкл Хайчсоны хэлсэн гайхалтай сайхан үгийг би энэ дээр оруулж өгсөн байгаа. Компани ер нь бол одоо дэлхийн хүн төрлөختөн нийтээрээ робот, хэмэл оюун ухаан, тэгээд энэ утас компьютер, дэлгэц гэдэг нэг юмнууд, тэгээд систем програм гэдэг юмар бидний амьд харилцаа байхгүй болж байгаа гэдгийг бүгдөөрөө дэлхийн нийтээр хүлээмжшүүлж байна. За тэгэнгүүт хүмүүсийн хоорондын амьд харилцаа байхгүй болох үед хайр гэдэг зүйл бас давхар байхгүй болж идэг байна. Би бинээ хайрлах тэр мэдрэмжүүдээ хүмүүс алдаж эхэлдэг байна. Энэ үед дэлхийн хүйтэн хүмүүсийн сэтгэл хүйтэн болж хүмүүсийн хайр гэдэг зүйл байхгүй байгаа газар хүмүүсийн харилцаа муудаж байна. Харилцаа муудаж байгаа тохиолдолд хүмүүс ганцаардал гэдэг зүйлтэй тулгарч байна. Ганцаардлаас болж сэтгэл гутралд орж байна. Сэтгэл гутралд орж байгаа хүмүүс өвчтөй болж байна. Өвчлөө болж байгаа хүмүүс урт насалж чадахгүй. Гэх мэт ингээд сөрөг үр дагавар нь ингээд үргэлжлээ дуусахгүй юм байна л та. Тийм учраас ер нь бол хүмүүс амьд харилцаанд байгаасаа гэдгийг л айгүй их чухалчилдаг болж байгаа дэлхийн нийтээрээ. Тэгээ энэ компани бас нэг философийн маш чухал хэсэг нь хайраар дүүрэн байх. Хүмүүс хоорондоо одоо аялалд ингээд хамтдаа гарна гэдэг чинь хүмүүсийн амьд харилцаа бий болж байгаа шүү дээ. Хүмүүс бие биентэйгээ хамт болж байна те. Тодорхой гоё цагуудыг ингээд хамтдаа өнгөрөөж нөгөө утас дэлгэснээсээ салж байна те. Тэгэхээр энийг айгүй их чухалчилж одоо үздэг байгаа. Тэгэхээр энэ өгүүлбэр айгуу гоё санагдж байгаа. Хайраар дүүрэн манлайлагч байх нь орчин үеийн нийгэм сайн сайхны төлөө хамгийн хүчирхэг хүч төдийгүй хайраар хийсэн бизнес амжилт авчирдаг. Хайр төвтэй мандайлагч нар өдөр бүр хайрыг өөрийн амьдралдаа ч компаниудаа чингээж ажилтдаг. Ийм байхад таны эрч хүч хүн бүхэнд эргээр нөлөөлдөг. Ийм байдал нь бүхий л төвшөнд хүчирхэг утга учиртай холбоо үр дүнг бий болгодог гэсэн юм үг байна. Тэгээд энэ бүхэн зөвхөн танаас эхэлнэ. Та тухайн бизнесээч бай, энэ аяллаач бай, хайраар хийх юм бол бүх үр дүн бас агуу байх болно л гэсэн утгатай тийм Майкл Хайчсон гэсэн ийм гоё өгүүлбэр байгаа. За энийг би хэлье гэж бодлоо. За тэгээд өшөө энэ компани зөвхөн одоо ингээд хүмүүс аялаад байхаас гадна ийм гоё нэг хандивын буйны гэх юм уу хүмүүнлэгийн үйл ажиллагаа явуулдаг. Энэ дээр Merci гэдэг ийм онгоц байдаг. Merci ship байдаг. Энэ нь болохоор явдаг одоо далай дээр байдаг. Явж идэг хөлөг онгоц мөртлөн хөлөг онгоцсон эмнэлэг баггүй. Тэгээ энэ эмнэлэг яад юм бэ гэхээр санхүүгийн боломжгүй ядуу хүүхдүүдийн хөгжлийн бэрхшээлтэй болон ядуу хүүхдүүдийн мэс заслыг үн төлбөргүй хийдэг ийм хөлөг байгаа. Энэ дээр одоо энэ бизнесээр нь ажилдаг их мөнгө олдог энэ лидерүүд банк тодорхой хувийг хандивлж байдаг. Маш их одоо буйны тийм үйлчилгээ үзүүлдэг онгоц байдаг бахна энэ тий. За тэгээд энийг энэ дээр бид нар бол ингээд хуримтлалаасаа хувь хүртээдгээ гэж ойлгож байна. За тэгээд инкрузийн гэр бүл өнөөдөр та нэг дээрээ гэд ингээд миний өнөөдрийн юу маань презентац маань дуусч байна. Анхаарал тавьсанд баярлалаа.